Ингээд миний хоёрын ямар дуудуулыг гэж бодож байна. Сайн. За, хэн юм блэ? Эрдэнэ ямар? Бүрэн мэддэг дуу л одоо алтан судрал байна да. Миний бодлоор бол эхний ээлжинд бид нэр хайгуулын лицензтэй мөртлөө ашиглалт олборлолт хийгээд байгаа. Энэ уурхаануудын үйл ажиллагааг зогсоох хэрэгтэй. Та хоёрын хэрвэл надад ямар хамаатай юм? Алтын аваад авдрын холоо шидчих. Чи чамд одоо алт ямар хэрэгтэй? Ид яйдгүй. Оо яа оо. Миний хүү хаана вэ? Видео хийх зэрэгт болохгүй. Чигээ сайн сон. Чамд ямар ч буруу байхгүй. Эндүү яад энэ дуу тусгал. Энэ дуу баахт автаганд болдгүйсэн. Энэ дуугаар болохоор аав нь хажууд нь уурсраад татдаг.